Баялаг бүтээгчид. Дэлхий дахинд сүүлийн жилүүдэд өндөг тахианы махны хэрэгцээ жилээс жил нэмэгдсээр байгаа. За, манай улсын хувьд ч гэсэн тахианы мах, за мөн өндгийг бол одоо импортоор оруулж ирдэг. Гэхдээ дотооддоо бас мөн өндөг тахианы махны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хэд хэдэн аж ахуй нэгж байгаа. Өнөөдөр тэгэхээр бид баялаг бүтээгчдийг дэмжих төслийнхаа нэвтрүүлгээрээ дотооддоо 17 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа NBC компаниг онцлон хүргэж байна. NBC компанийн онцлог нь одоо дотоодын өндөгний хэрэгцээний 50%-ийг дангаар хангадаг ийм аж ахуй нэгж байгаа. Тэр өндөглөгч тахианаас одоо эцсийн бүтээгдэхүүн болгож хэрхэн хэрэглэгчдийн гар дээр шинэ өндгийг хүргэж байгаатай хамтдаа танилцъя. NBC компани өндөг тахианы махан бүтээгдэхүүний үйлдвэрлэх худалдаа эрхлэх зорилгоор 1998 онд байгуулагдсан байна. 1999 оноос өнөөг хүртэл Оросын Холбооны Улсын шувууны аж ахуйн Петрочинск компани Монгол дахь албан ёсны дистрибьютороор 11 дахь жилдээ тасралтгүй ажиллаж байгаа үндэсний тэргүүлэгч аж ахуйн нэгж юм а. 2003 онд дотоодын өндөгний үйлдвэрлэл эрхлэх зорилгоор Монег охин компаниг өөрийн 100% хөрөнгө оруулалтаар үүсгэн байгуулж өнөөдөр хүртэл тасралтгүй 17 жил үйл ажиллагаагаа дотооддоо явуулж байна. Яагаад шувууны аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулсан юм бэ гэхтэй зэрэг би өөрөө одоо шувууны аж ахуйд 17 жил ажиллаад зах зээл эхлэнгүүт одоо ерөөсөө яг тэр мэргэжлээрээ энэ чиглэлийн ажлыг үргэлжлүүлээд одоо өдий хүртэл ингээд ажиллаж байгаа. За, тэгээ гол юу бол одоо манайх болох тэр өндөгний импорт, тахианы махны импорт, өндөгний үйлдвэрлэл гэсэн чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж байгаа одоогийн байдлаар. За, Монгол улсын өндөгний зах зээлийн одоо 65-аас 70 орчим хувь. А тахианы махны зах зээлийн 50%-ийг одоо дангаараа ханган нийлүүлээд ажиллаж байгаа. NBC компани одоогийн байдлаар 4000 орчим аж ахуйн нэгж байгууллагатай хамтран ажиллаж гэрээгээр бүтээгдэхүүн нийлүүлдэг байна. Борлуулалт нь Монгол улсын нийт өндөгний зах зээлийн 65-аас 70%, тахианы махны 50%-ийг эзэлдэг байна. Нийслэлийн хаан уул дүүргийн нутаг дэвсгэрт өндөг тахианы махны тусгай зориултын бөөний агуулгатай бөгөөд 10 гаруй жилийн ажлын туршлагатай чадварлаг баг үйл ажиллагааг явуулж байна. Өнөөдрийн байдлаар нийт 300 гаруй ажилтан албан хаагчтайгаар үйл ажиллагаагаа явуулсаар байна. Одоо нийт компани бол одоо дандаа шилдэг, өндөр боловсролтой, ерөөсөө нийгэмлэг зорилго, хүсэл зорилго бүхий мэргэжсэн баг ажиллаж байгаа. Энэгээр одоо бидний хамгийн гол амжилт, компани амжилт дандаа залуучууд. За, нөгөө талаар бол <coughs> хүн бүхэн бол одоо шударга, зарчимтай, эрх тэгш, үзэл баримталтай ийм эвсэг одоо хамт олон бүрдэж чадсанаар бол компанийн үйл ажиллагаа өнөөдрийн ийм түвшинд хүрсэн байж байгаа. Улаанбаатар хотоос 60 км төв аймгийн нутагт орших шувууны аж ахуй нь Голландын Хэсекс үйлдвэрийн 300 мянган өндөглөгч шувуутай өдөрт 260 мянган ширхэг өндөг хүлээн авах хүчин чадалтай үйлдвэр юм. Баян худалдааны тэмдэгтэй брэнд өндгийг зах зээлд нийлүүлсээр байна. Бид нар 1 сая шувуутай шувууны аж ахуйн байгууллага төслөө хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Яг одоогийн байдлаар бол нэгдүгээр үеийн үе шат буюу яг 400 мянган өндөглөгч шувуутай, 100 мянган дэгдээхэйтэй нийт 500 гаруй мянган шувууны аж ахуйн дэд бүтцийн хийгээд энэ шувууны ашиглалтанд оруулаад эхний ээлж ажиллаж байгаа. Төсөл нийт одоо 3 үе шаттай. А бид нар одоо энэ жил ингээд 2018 он гэхэд л одоо төсөл бүрэн хэрэгжиж бид одоо яг 1 сая шувуутай Улаанбаатар хотыг одоо өндгөр хангах ийм аж ахуйг бий болгосон. За, ингэж байгуулснаар юу гэхээр хамгийн орчин одоо дэлхий дээр одоо ерөөсөө яг хэрэглэгдэж хамгийн сүүлийн үеийн технологиор техник тоног төхөөрөмжөөр тоноглогдсон хамгийн орчин үеийн шувууны цогт аж ахуй байгуулад ингээд ажиллаж байна. Бид нар одоо энэ 1 сая шувууны аж ахуй ингэж байгуулаад ажиллаж байхдаа Баян гэдэг брендийг өндөг гаргаж ирсэн. За, Баян гэсэн брендийн одоо ийм тусгай тэмдэгтэй ийм өндөг бол одоо худалдаанд энэ нийлүүлэгчд одоо нийлүүлээд ингээд нийлүүлээд ажиллаж байгаа. Баян гэсэн брэнд. За, бид нар одоо манай өндөглөх дэгдээхэйний нэгдүгээр байранд одоо зогсож байна. Дэгдээхэйний нэгдүгээр байранд бол нийтдээ бол 3 машинтай 1 2 3 гээд 3 машинтай. За машин нэг бүр нь бол дөрвөн давхартай. Дөрвөн давхартай. За энд байгаа шувуу маань бол төрөөд нэг хонож байгаа, нэг хоногийн настай буюу одоо өчигдөр орой буусан одоо дэгдээхэй байна. За бид дэгдээхэйгээ бол Оросын холбооны улсын одоо Белрочи компаниас, Эрхүү дэх Белрочи одоо компаниас авдаг. Белрочи маань бол Голландаас их сүргээ татдаг. За энэ Оросоос бол одоо тусгай зориултын тээврийн хэрэгслээр манайд одоо хүрч ирж бууснаар одоо дэгдээхэйний одоо энэ байранд буусаар бол дэгдээхэй бойжуулах одоо үе шат эхэлж байна. За энэ тоногны хувьд одоо ерөнхийдөө ярихад бол тоног маань өөрөө холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэгдсэн бүрэн автомат ухаалаг ийм тоног байна. Тоног маань өөрөө яах вэ гэхээр ерөөсөө тэжээлээ одоо өгчдөг ийм тэжээлийн системтэй. За усаа өгчдөг, автоматар усаа нэгэн зэрэг өгчдөг. За мөн түнчлэн одоо сангасаа болвол конвейерээр ингээд татаад гаргачихдаг бүрэн автомат ийм тоног байх нь ээ. Тэгэхээр тоног маань өөрөө болвол одоо энэ дэгдээхэйний байранд хэдэн хэмийн халуун байна, хэдэн хэмийн хүйтэн байна. За усан дээр яаж байна, тэжээлэн дээр яаж байна, шувуу нэг бол хүртээмжтэй байна уу, хүртээмжгүй байна уу гэдгийг одоо бүгдийг бүртгээд хянаад цуглуулад одоо Viper гэдэг энэ компьютер дээр хадгалж явдаг ийм системтэй ийм бүрэн автомат тоног байгаамаа. За энэ бид нэг хоногийн настай шувууг бол тэжээгээд нийтдээ бол 16 7 хоног буюу 16-аас 17 7 хоног буюу нийтдээ нэг 110 хоног тэжээж өсгөж бойжуулаад тэгээ өндөглөгчийн заал руу шилжүүлдэг байж байгаа. За одоо энэ нэг зааланд бол ойролцоогоор бол 45-аас 50 мянган шувуу суудаг хүчин чадалтай. За сүүлийн үед бол одоо дэлхий дээр бол animal welfare буюу амьтны одоо сайн сайхан байдлын талаар аягүй их ярих болсон. За тиймээс манайх одоо энэ үйлдвэр анханасаа байгуулахдаа бол хамгийн сүүлийн үеийн тэр дундаа одоо Германд одоо хүнс үйлдвэрлэгчид тэргүүлэх одоо компани орон болох Германд одоо амьтны эрүүл ахуйг одоо яаж дээдэлдэг юм бэ? Амьтанд одоо таатай ямар тоног байдаг юм бэ гэдэг талаас нь судалсны үндсэн дээр энэ тоногийг одоо авсан байж байгаа. 110 хоногоос 120 хоног болоод 125 хоногоос цаашаа бол өндгөлж эхэлдэг. За өндгөлж байгаа шувуу маань 125 30 хоногоос өндгөлж эхлээд цаашаа бол 600 хоног хүртэл буюу 87 хоног хүртэл бол өндгөлдөг. Тэгээ өндгөлж дуусаад ингээд ихээр бид нар бол нядалгаанд өгөөд за энийг бол бид нар тамирчин тахиа гэж нэрлэж байгаа. За тамирчин тахиа маань юугаараа давуу талтай юм бэ гэхээр ерөөсөө л одоо насан туршид нь өндөр кальцтай, өндөр витаминтэй, өндөр тэжээлээр бордсон учраас ясанд нь тодорхой хэмжээний кальц, уураг маш их байдаг. За энийг бол Монголын нөхцөлд бол бид нар одоо Америк, Герман энэ тэрд бол chicken soup буюу одоо шувууны шүл ууж тэнхрэх бие одоо тордох юу аягүй их байдаг. Яг энэтэй адилхан Монголд бол юу байна вэ гэхлээр нь одоо часраны жүйсээ, гүүний айргаа тий мөн түнчлэн одоо аарцаа ууж ингэ тэнхэртэй. За юун дээр нэмээд одоо энэ тамирчин тахиагаа одоо сайхан ингэ чанаад идээд ингэснээр бол бас амин дэмийнхээ хэрэгцээтэй зүйлийг гаднаас авах боломжтой. Ялангуяа тэр кальцийн дутагдж байгаа зүйлийг гаднаас авах боломжтой. Сүүлийн үед Монголд бол одоо кальцийн дутагдал бол нэлээ өндөр түвшинд байдаг болсон. Тэгэхээр энэ маань эргээд ийм давуу талтай байх нь ээ. За бид бүхэн одоо бол өндөглөгчийн нэгдүгээр зааланд байж байна. За хүчин чадлын хувьд бол 100 мянган одоо шувууг тахиаг бол нэгэн зэрэг өндөглөх хүчин чадалтай. За энэ ч бол сууж байгаа шувуу бол одоо 570 хоногийн настай. За өдөр болгон хэрвээ бид нар одоо сайн өндөглөж чадах юм бол өдөр болгон одоо нэг өндөг авнаа. Ер нь одоо гадна байгаа тахиа энэ байшинд суусан тахиа хоёр юугаараа ялгаатай юм бэ гэх юм бол байшинд суусан тахиа маань чийгшил, агаарын даралт, нүүрс хүчлийн хэмжээ, бүчил хэмжээ, дулаан, хүйтэн. За энэ бүх зүйлийг бол мэдрэгчүүдээр мэдэрч тохиолдол ажиллуулж одоо агаарын сэлгэлтийг зөв зохион байгуулж усны хэрэглээг зөв түвшинд хангаж тэжээлийг зөв түвшинд өгснөөр бол одоо тахиа нэгүрт бол хүчилтөрөгчийн хэмжээ хүртээмжтэй. За ус хүртээмжтэй, тэжээл хүртээмжтэй байх талаас нь бол 100 шийдэж өгсөн байна. А ингэснээр бол бид нар бол өдөр болгон нэг өндөг хүлээж авах боломжтой. За энэ хэсэг бол манай савлах цех байж байна. За савлах цехт бол өндөг маань өндөг чинь 1 2 3 дугаар байрнаас конвейерээр одоо урсаж орж ирдэг. За конвейерээр урсаж орж ирсэн өндгүүдийг бол эхлээд цуглуулах ширээ байж байгаа. Цуглуулах ширээн дээр цуглуулад анхан шатны ялгалтыг гараар хийж байгаа. За үйлдвэрлэлийн явцад бол бага зэргийн бохирдолтой өндөг гардаг. За энэ бохирдолтой өндөг бол гараар зүүж аваад угааж одоо цэвэрлээд одоо нарийн боовны цехэд бид нар ингээд арай жаахан хямд үнээр нийлүүлдэг байгаа. За бохирдолгүй өндөг маань цаашаа дараагийн шат руу дамжиж байгаа. За дараагийн шат маань бол хэт ягаан туяагаар ариутгаж байгаа. Өндөгний гадна талд байгаа бактери вирусуудыг хэт ягаан туяаар бол шарж ариутгаж үхүүлснээр бол өндөг маань цаашаа дамжинаа. За хоёрдугаар хэсэг маань бол гэрлийн бүхээг байгаа. За гэрлийн бүхээгт бол ямар нэгэн одоо бохирдолтой болон цусны толбтой өндгийг бол нүдээрээ харж гэрлийн ойлтоороо ингэж харж мэдэрч ингэж ялгаж боломжтой байж байгаа. За гуравдугаар хэсэг маань бол одоо цууралтын хэмжээг тогтоох хэсэг байж байгаа. Өндөг нэг үрчнийг бол 25 удаа одоо мэдрэмжтэй хэт авайн дууг одоо ойлгох зорилготой ийм алхаар цохиж одоо хагаралт цууралт нь бол хэдээс хэдэн хувьтай байна вэ гэдгийг ялгаад за цууралтын өндгийг бол өөр шумаар бол урсгаж өгдөг. За дамжлагын дөрөвдүгээр хэсэг бол одоо жинлэг хэсэг байж байгаа. Өндөг нэг бүрчлэг бол жинлээд одоо сортлож байгаа. За энэ жинлэг буюун дээр бол манайх бол 44-өөс 57 граммын өндгийг бол C2 буюу жижиг өндөг гэж граммлж ялгаж байгаа. За 57-оос 75 граммын өндгийг бол стандарт буюу C1 гэсэн тамгатай өндөг гэж тамгалж гаргаж байгаа. 75-аас дээш бол том өндөг буюу одоо баян брендийн өндгөө гээд ингээд гаргаж байгаа. За ингээд жинлэг хэсгийн дараагийн хэсэг маань бол тамгалах хэсэг байж байгаа. За тамгалах хэсэг маань манай өөрийн брендийн тамгыг дарж өгч байгаа. За ингээд өндөг маань өөрийн одоо компьютероор урьдчилан тохируулсан шугамаар урсаж одоо хүний гар хүрэхгүйгээр одоо үүрэн дээр сууснаар болвол энэ одоо савлах процедур нь дуусч байгаа юм а. За ингээд ажилчид бол бэлэн болсон бүтээгдэхүүнээ аваад хайрцаг скотчлох ийм ажил хийж байгаа юм. Өндгөө Голланд улсын Nuvo фирмийн машинаар автоматар сортлож дардсан тавигдсан мал эмнэлэг лабораторийн хяналтанд орсон шинжилгээний бичигтэй Монгол улсын тохирлын гэрчилгээтэй өндгийг Европ стандартад нийцүүлэн савласан шийдэлтэй юм. Өндгийн сав нь олон улсын хүнсний стандартад нийцсэн ПЭТ материалаар хийгдсэн шошгон дээр бүтээгдэхүүний тэжээллэх чанар, хэрэглэх заавар, үйлдвэрлэсэн огноо гарал үүслийн тухай мэдүүлгийг тавьж өгсөн зэрэг сав баглаа боодлын стандартын шаардлагуудыг бүрэн хангасан байдгаараа бусад савлгаатай өндгнөөс давуу талтай юм а. Мөн түнчлэн NVC компани хамгийн анх Монгол улсад савлгаатай өндгийг зах зээлд нэвтрүүлсэн нь худалдан авагчдыг хүндэтгэсэн соёлтой хэрэглээ бий болоход ихээхэн хувь нэмрийг оруулжээ. Одоо бид нар чи яг энэ өндөг чинь одоо ингээд 6, 10, 8 тэгээд савлагдаад гарч байгаа. Энэ савлгааны одоо хамгийн анхдагч нь бид нар анх одоо яг ийм юуг нэвтрүүлээд өнөөдөр одоо авсан. Одоо бусад компаниуд манай компани жишгээр одоо бас тэг савлаад яг хүний хэрэгцээнд дээр 6 өндөг хэрэгтэй байх нь уу, 10 өндөг хэрэгтэй байх нь уу, 8 өндөг хэрэгтэй байх нь уу? Яг энэгээр одоо савлаад дээр нь бол одоо яг өндгнийх нь одоо орц норм одоо юу байдгийг хүний эрүүл мэндид ямар одоо шаардлага тэр бүгдийг одоо ингээд тавьсан танин юу таних тэмдэгтэй юм өндгийг одоо зах зээлд анх эхлээд нэвтрүүлсэн шүү дээ. Тахианы өндөг нь дээд зэргийн чанар бүхий уургийн чухал эх үүсвэр эмчилгээ сувилын чанартай хүнсний үнэт бүтээгдэхүүн юм. Тиймээс ч дэлхийн хүн ам өндгийг өдөр тутмын хоол хүнсэндээ байнга түгээмэл хэрэглэдэг болжээ. Үзэгч та бүхэндээ өндөгний ач тусын талаар товчхон сонирхуулахад тахианы өндөгний 98% нь биед шингэнэ, чанарын шаардлагыг бүрэн хангасан нэг өндгөнд агуулагдах илчлэгийн хэмжээ 100 калори бөгөөд тэжээллэх чанараараа 40 г үхрийн мах 200 г сүүтэй тэнцэж насанд хүрсэн хүний нэг өдрийн уураг эрдэс байдсын хэмжээний 4-5% витамины хэрэгцээний 10-аас 30%-ийг хангадаг төгс чанартай бүтээгдэхүүн юм а. Тахианы өндөгний уургийн бүрэлдэхүүнд байдаг лииз нь хүүхдийн ясны бүрдэлд хэвийн хөгжилд зайлшгүй хэрэгтэй байдаг байна. Мөн өндгөнд агуулагддаг олон төрлийн амин дэмүүд нь хоол боловсруулах болон булчингийн үйл ажиллагаанд чухал үүрэгтэй судас гатуурах, зүрхний өвчин хавагнах, цусны даралт ихэсгэхээс сэргийлж бие махбодод хуримтлагдах холестерины хэмжээг бууруулах үйлчилгээтэй юм а. Хүн өдөрт нэг ширхэг өндөг идэж заншвал амин дэм кальцийн дутагдлаас сэргийлэх, хордлогоос хамгаалах нөхцөлд бүрдэхийг эмч нар зөвлөдөг байна. Өндөг мөн өөрөө бол өчүүхэн жижиг хэрнээсээ амин дэм шимт бодисоор бол ийм өндөр ийм бүтээгдэхүүн байж байгаа. За өндөг нь ямар ямар одоо амин дэм уураг байдгийг бэ гэх юм бол за А витамин байж байна. Хүний нүдний хараа муутахаас сэргийлдэг. Б витамины одоо төрлүүд байж байна. B1, B2, B6, B12 бодисын солилцоо болоод. Одоо хүний ядаргааны эсрэг одоо ядаргааны эсрэг ийм одоо. За, D витамин байж байна. Ясны сийрэгжилтийн одоо эсрэг одоо юу та. За, мөн одоо өндөг нь бол H амин дэм байж байна. За, H амин дэм нь бол хүний одоо толгой үс унах ч юм уу, эсвэл хумс хуурах ч юм уу, амны салст хөндий гэмтэх ч юм уу гээд гэх мэтчлэн одоо өндгөн дэх өөрийн одоо агууламж, уураг, одоо шимт бодисын одоо хэрэглээ бол маш өндөр байдаг. Тэгэхээр өндгийг өдөр болгон нэг өндөг идсэнээр бол хүн бол гаднаас одоо авах ёстой амин дэм үүргийнхээ хэрэгцээг бүрэн нөхөөд байх боломжтой юм аа. Өндөгний хэрэглээ өсөн нэмэгдэх буурах нь хүн амын орлогын түвшин болон эдийн засгийн өсөлтөөс 100% хамааралтай байдаг байна. Энэ компани нь чанартай хямд бүтээгдэхүүнийг нийлүүлдэг нь зах зээлд эзлэх байр сууриа ихэсгэх бүрэн боломжтой болгосон юм а. Дэлхийн хөгжингүй орнуудын жишгээс харахад нэг хүн өдөрт нэг өндөг хэрэглэдэг бөгөөд тухайн улсын өндөглөгч шувууны тоо толгой хүн амынхаа тоотой ойролцоо байдаг байна. Тиймд манай улс үсрэнгүй хөгжлийн үе шатанд орчход бол энэ зах зээл дээр маш том амжилтыг олж болно гэдгийг хэлж байгаа юм а. Бид нар бол яг зүгээр одоо зах зээлийн хүрэг дэлхийн хувьд л одоо цаашдаа бол Улаанбаатар хотын хэмжээгээр 35-аас 40 одоо ийм Egg Mart гэсэн дэлгүүр сүлжээ дэлгүүр байгуулахаар зорилттой ажиллаж байгаа. Одоо эхний байдлаар 8 дэлгүүр л ажиллаж байна да. 8-ыг байгуулад ажиллаж байгаа. Цаашдаа бол өргөсөөр 35-аас 40 болох зорилттой ажиллаж байгаа. Энэ компани хамт олон дотоодын болон олон улсын хэд хэдэн шагналаар шагнагдсан байна. Тодорхойлбол 2012 он дэлхийн өндөгний холбооны дээд шагнал алтан өндөг шагналаар өндөгний хэрэглээг улс орондоо амжилттай нэмэгдүүлж чадсаныг үнэлэн шагнагджээ. За, яг зүгээр одоо бид нар бол яг өнөөдрийн байдлаар бол хамгийн том шагнал гэх юм бол бид нар энэ Англид төвтэй 56 орны ийм юу бүрдсэн, 56 орноос бүрдсэн энэ өндөгний холбоо гэж байдаг. А бид нар энд бол яг зүгээр яг өндөг борлуулах тал дээр одоо сайн менежменттэй гэсэн компаниас бол алтан өндөг гэсэн шагнал авсан. Хамгийн том шагнал бол. За, энэ шагнал бол одоо маш их нэр хүндтэй, Монгол улсын нэр хүндийг одоо олон улсын гаргасан ийм нэр хүндтэй шагнал болсон юм а. За, 2009 онд бол бид нар нийслэлийн шилдэг аж ахуйн нэгж болсон. За, 2014 онд бол одоо нийслэлийн бүтээн байгуулалтын дээд шагналыг бид нар авсан. За, 2014 онд бол худалдаа аж үйлдвэрийн танхимын онцлог аж ахуйн нэгжийн гран при алтан Меркурийн шагналыг авсан. Нутгийн зөвлөлөөсөө бол одоо нутгийн зөвлөлийн одоо хүндэт ийм компаниар шалгарсан бөгөөд одоо тэр Бансүмбэр гэж одоо шагналыг энэ жил бас авсан байж байгаа. Хөдөө аж ахуйн цогц үйлдвэрлэл бүхий Монгол улсын шувууны аж ахуйн салбарт тэргүүлэгч компани байх зорилготой Монег компани Баян шувуу тахианы аж ахуй нь ойрын 4 жилд 1 сая толгой өндөглөх шувуутай жилд 200 сая ширхэг өндөг үйлдвэрлэх хүчин чадалтай том үйлдвэр болж 2018 оноос бүрэн хүчин чадлаар ажиллана гэсэн зорилтыг тавиад байгаа юм. За, 2015 онд мах боловсруулах үйлдвэр, шингэн өндөгний цех, 2016 онд тэжээлийн болон биогазын үйлдвэр, 2017-оос 2018 онуудад нэмж тус бүр 300 мянган өндөглөгч 100 мянган дэгдээхэйн байрыг тоног төхөөрөмжийн хамт барьснаар Европын томоохон аж ахуйн нэгжүүдтэй энэ зэрэгцэхүйц техник технологи хүчин чадалтай томоохон цогцлбор болох төлөвлөгөөтэй зорин ажиллаж байна. Одоо манай үйлдвэрлэлийн хамгийн гол зорилт бол бид нар ийм зорилт тавьж байгаа. Одоо шувуунаас гарч байгаа сангас гэж шувууны баас байгаа, тийм ээ. Энийг дахин боловсруулах талаар бол одоо юутай Голланд, Японтой одоо хэлэлцээр хийгээд байж байна. Тэгээ сангасыг боловсруулснаар бол одоо тэр газ шингэн газ гаргаж эхэлнэ. Энэ яг хөх тэр одоо өөрийнхөө үйлдвэрлэлийг тэр газараа бол одоо цахилгаан эрчим хүчийг хангах, дулаанаа хангах, цаашлаад одоо машины шингэн өндөг үйлдвэрлэх талаар. Одоо манай төрөлж улс одоо Японд руу явцсан, тэнд одоо гэрээ контрактаа хийгээд байж. За, нөгөө нэг асуудал бол одоо бид нар шингэн өндөг гэж байж байгаа. Одоо тэр шингэн өндөг боловсруулах талаар одоо Японтой мөн хэлэлцээр хийж байна. Японтой хамтраад бид нар одоо байгуулах юм бол тэр өндгийг одоо экспорт Япон руу гаргах ийм хэлэлцээрийн түвшинд одоо явагдаж байгаа. Үзэгч та бүхэнд өнөөдөр бид баялаг бүтээгчдийг дэмжин төслийнхөө нэвтрүүлгээрээ за Төв аймгийн Баянчандан суманд байрлах NBC компани дээрээс асуусан мэдээллийг хүргэлээ. За, эдний компанийн хувьд бид бол одоо нэвтрүүлгээ бэлтгээд 3 цаг болж байна. Яг одоо 130 мянган ширхэг өндгийг бол ингээд самсан байгаа юм. Тэгэхээр баялаг бүтээгчдийг дэмжин төслийн нэвтрүүлэг одоо үндэсний үйлдвэрлэл 21 аймагт үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа. Өргөдтэйгээ та бүхнийг бас танилцуулсаар байгаа. Өнөөдөр нэвтрүүлэгтээ хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өдөр бүр өндөг хэрэглэе.